За guys, өнөөдөр бичлэгээрээ бид нар одоо шууд миний яг өөрийнхөө гараар хөгжүүлж ирсэн аккаунтуудтай танилцах чинь. Тэгээд надад бол хөгжүүлж ирсэн 3 аккаунт байгаа. Тэгээд энэ бол одоо бараг нэгдэх нь. Гэхдээ энэнээс өмнө нэг аккаунт хөгжүүлж ирсэн. Тэгээд энэ аккаунт бол ер нь бол баян заяа. Ер нь бол маш баян. За тэгээд шууд танилцуулъя. Энэ аккаунт нь шууд Dark Blade-тэй. Гэхдээ энэ V2 орцсон байгаа. 200 mastery тэй байна. Тэгээд дараагийнх нь ингэвэл Hello чаа, тэгээд Cursed бол katana. Тэгээд ер нь бол ихэнх сэлэмнийх нь mastery бол тулцсан байгаа заяа. Энэ болохоор шууд энд нь ингээ харуул болохоо больцсон байлээ. Тэгээд ер нь сэлмүүд нь бол их нь л байгаа заяа. Тэгээд бас байхгүй сэлэмнүүд бас байгаа л та. Тэгээд буу байна. Буу бол Legendary бол бүгдээрээ байгаа байх. Тэгээд өөр сэлэм буу бол гараагүй сте хийсэн. Тэгээд гараагүй санагдчих. Тэгээд Actum Rifle, тэгээд ер нь бол буунууд бол бүх их нь байгаа. Тэгээд fruit үүд байна. Yes. За, fruit үүд рүү нь орвол на Gravity Shadow 2 Control, нөгөө энэ бичлэг дээр онгойлгосон AT байна. Тэгээд 2 Tiger, 2 Dog байна. Тэгээд Godmy өгсөн, одоо нэг нь Godmy өгсөн дөөг шүү заяа guys. Тэгээд би энэ аккаунт руугаа ер нь хамаг юмнуудаа өгөөд байгаа. Тэгээд Game Pass трейдлээд ер нь өөрийнхөө тэр шинэ аккаунт дээр бол нэг Game Pass-тай болчихъё л бодоол энэ. Тэгээд за, тэгээд дараагийнх нь нүн хүрэх юм гэвэл Axor байна. За, шууд энгийн ингээ хараа явчихъя. За, Halloween-ийн update аар гарч ирсэн хоёр маск байна. За, тэгээд бусад нь бол нэг иймэрхүү байна. Тэгээ нэг хараадах юм байхгүй шдээ гэс. За, тэгээд дараагийнх нь юм гэвэл skins байна. Тэгээд Aura Color бас нэг байхгүй. Хэцүүний aura, тэгээд Rainbow aura байна зэ. За, тэгээд Lighting Steam skin байхгүй. Ойрхон юм байна. За, тэгээд mutation за мэдэхгүй. За, gun бол энэ байгаа. Жимс энэ байгаа. Үгээс нээрээ энэ аккаунт чинь 5 fruit storage тэй. Тийм гээд би сая хэлээгүй юм байна. За, тэгээд чинь за энэ бол байхгүй. За, тэгээд fruit би энэ аккаунт дээр материалуудыг ярьвал Dragon Egg, Mirror Fractal, Alucard Fragment, Dark Fragment, Leviathan хэрэгтэй байна. Тэгээд scale бол Leviathan scale бол 61 байгаа. Тэгээд 99 Conjure Coca-тай бүр би энийг яаж өөрөө олсноо мэдэхгүй л. Гэхдээ би Mastery Farm-дах гэж одоо тэр Chocolate Land руу тийш очиж бол grind хийж ирсэн санаад байна. Тэгээд за дараагийнх нь одоо үнэ хүрэх юм гэвэл энэ бол энэ аккаунтын хамгийн үнэтэй зүйл. Нэгэн Perm Gems-тэй. Тэр нь одоо энд байна. Тийм, тэгээд Perm TRX-тэй. Тэгээ би бол энэ Perm TRX-ийг equip-лэмээргүй байна. Энэ их бас ашиглаад идэх юм дөө. За, тэгээд T-Rex бол нэг иймэрхүү юм заяа. Тийм. Би энийг бол өөрийнхөө Robux-оор бол авч байгаагүй. Trade-лж авч ирсэн. Нэг Fast Boat, тэгээд Control Leopard-аар trade-лж ирсэн санагдаад байна заяа. Тэнгүүт тэр чинь аймар double болчихж байгаа байхгүй юу? Нэг Spirit дээр trade-лж ирсэн тох үед бол. Тэгээд Fruit Notifier-аас бусад бүх Game Pass бол байгаа. Би энийг бол бүгдийг нь бас trade-лж авч ирсэн заяа. Трейд 2x money, 2x mastery-г нь л өөрийнхөө яг мөнгөөр авч ирсэн. Тэгээ бусдыг нь бол бүгдээрээ хүү өгч ирсэн эсвэл trade-лж ирсэн. Тэгээд level нь бол хараахан max биш. Тэгээд fragment нь 12,000. За, тэгээд өөр ч юм бараг байхгүй дээ. Тэгээд title харвал одоо энд нэг оппонент зогсож байна. Shark V3, тэгээд Shark V4 болцсон. Гэхдээ бүр V4 болох болохдоо бүр толцсон. За, тэгээд өөр чинь тань нэг юм байна. А тий, 50 50 саяас дээш money-тай болж исэн. Тухайн үедээ бол нэг CBS-нүүд далаад нэг 62 саятай бол болж исэн. За, тэгээд өөр чинь гэвэл. А бүх aura color гэж солиорч чинь. Үгүй шүү. Үгүй энэ чинь rainbow color хаа aura тийм. За Loca Weird, за Tushita Yama, Do Commander, Do King, Leviathan 20 C event, 200 C event. Оо, би бүр 200 C event хийсэн юм тийм. За тэгээд 90 title гэж юм. Тэгээд 203-аас бол 95 title бол байгаа юм байна зэ. За тэгээд энэ аккаунт маань бол дүүг бол full master. Бид бол өөр fruit-үүд бол нэг awakening бол хийж байгаагүй зэ. Тийм, тэгээ нэг fruit үүдээрээ баян. Ер нь бол баян л аккаунт тэгээ ямар ч нэг хөдөлмөр бол нэг байхгүй. Энэ тэгээд бага зэргийн л хөдөлмөртэй. Тэгээд энэ аккаунтыг би яг нэг хоёр өмнө жилийн нэг 10 сард бол нээж байсан санагдаад байна. Тэгээд энэ бол 10 Robux аватар. За тэгээд шууд дараагийнхаа аккаунт руу орцгооё. За guys, тэгээд дараагийнхаа аккаунт руу ороод ирсэн байна. Тэгээд энэ аккаунт нь бол та хэд бол хөлс хөдөлмөр бол үнэртэн заяа. Нэх бол баян юм бол байхгүй. За тэгээд мөнгийг харавал 370 мянга, тэгээд 2000 frag тай. За тэгээд God Human нь 590 mastery тэй. Тэгээд дөөг нь 456 юм байна. Тэгээд сэлэм нь 394, Skull Guitar нь 313. За тэгээд нэг ийм хэдэн special item ууд бол байна зэ. За эндээс тулсан сэлмүүд нь гэвэл mastery н одоо яг бүх skill ээ нийцсэн сэлмүүд нь гэвэл Yama, Tushita, Spikey Trident, Rengoku, Gravity Blade, тэгээд өөр чинь Dark Dagger байж магадгүй. Тэгээд гурван Legendary сэлэм, нэг Mythical Gun. За тэгээд дөрвөн Legendary Fruit-тэй. Тэгээд Fruit Storage нь бол нэг гэс шуурхай шуурхай ирээ явна. Тэгээд энэ бол Aura skins нь бол арай их. Бараг бүгдээр байгаа. Тийм, бараг л бүгд. Print ер нь бол бүгдээрээ л байгаа. Тэгээд цагаан байна. Тэгээд pink л байхгүй юм байна да Legendary-наас. За тэгээд шууд title руу нь оръё. За энд бас нэг оппонент зогсож байна те. Миний title ыг харуулчихаач бараа. За баярлалаа. За Human V2 гэж байна. Shark V2 байна. Angel V2 байна. Cyborg V2 байна. Тэгээд саяны хэлсэн одоо race үүд бүгдээрээ V3 орцсон. Тийм, Shark, Angel, Cyborg, Human бүгдээрээ бол V3 бол орцсон байна. Тэгээд Mink, Cool ороогүй юм шиг байна. Тэгээд Draco. За тэгээд V4-оос гэвэл Shark, Cyborg 2 V4 юм байна. Shark нь бол нэг 2 3 tail тэй. Энэ бол бараг tail нь тулцсан. Бараг л бүгдээрээ. За тэгээд дараагийнх нь одоо title ууд гэвэл бол за T Flash гэж юм. За Rainbow Haki, Tushita Yama, за Dokken Dog, За тэгээд нэг иймэрхүү хэдэн заяа. За тэгээд title нь бол 203-аас 96 title тай юм байна. За тэгээд энэ аккаунт бол ингээд бараг дуусчих. За энийг сонирхолтой юмнууд нь. За тэгээд өөр сонирхолтой юм нь гэвэл нэгэн одоо Game Pass-тай. Одоо энэ нь бол 2x drop chance байна. Тэгээд яагаад ч юм энэ аккаунт би ер нь дүүгний хоббит. Энэ бас дүүг full байсан заяа. Тэгээд нэг PP болж гэс. Тэгээд PvP хийгээд энэ удаагийнхаа бичлэгийг бол дуусгая гэс. Тэгээд миний яг одоо хөгжүүлж байгаа аккаунтыг хармаар байвал guys, миний яг бичлэг рүү ороорой заяа. Энэ дээр item энэ item PvP хийсэн guys.. За, тэгээд амжилттай хоёр хүн алсны араас нэг үхлээ. Тэгээд энэ удаагийнхаа бичлэгийг бол ингээд дуусгая. Тэгээд миний өмнө хөгжүүлж ирсэн аккаунтуудыг бол хараад нэг гайхаагүй л байх даа. Тэгээд за, тэгээд нэг иймэрхүү бол хоёр аккаунтууд байна, guys. Тэгээд дараагийнхаа бичлэгээр шууд би Tier C орно гэж бодож байна. Тэгээд Tier C орохын тулд жоохон удах байх. Тэгээд жоохон их хугацааны дараа бичлэг маань орох байх шүү. За guys, тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай, guys. За, тэгээд guys, лайк sub дараарай. Тэгээд одоо жинхэнээсээ дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баяртай, guys. Яадаг гэнэ юм уу бандууд? Алнаа та чинааш бэнд. Бэнд минь. Бэнд минь. Аа. Яа, яа. Байж л та. Өөлтөө байж л та.